За, тэгэхээр би <clears throat> оюутнууд гэж бодож, оюутнуудад лекц унших юм гэж бодсон л да. Тэгсэн чинь одоо <laughs> эрдэмтэн багш нар хүрч ирсэн байх юм. <laughs> За, сургууль багш бараг 50 жил багшилсан юм байна те. Тэгээд тэтгэвэрт гараад одоо бараг 10 жил болж байна. Тэгээ яг тэд настай яг бас биш гэсэн салахгүй үгийн гарал өгүүлбэр зүйн зүйлээсээ биччихлээ. Одоо би нийлмэл өгүүлбэрийн ард гарах гэж бараг 3 жил сууж жишээ цуглууллаа. Тэгээ ихэнх нь бичсэн. Тэрийг гаргачихсанаатай бас арай амжсангүй. За, үгийн гарлаа бас цааш нь бага сага биш явуулж байгаа. За, иймэрхүү байдалтай. Тэгээд аливаа үндэстэн бол одоо хамгийн гол нэг зүйл нь бол одоо газар нутаг. Тэгээд энэ дээр оршин сууж байгаа хүн ард, а түүний хоорондоо хэлэлцдэг хэл нь бол тэр үндэсний хамгийн гол зүйл байдаг. Түүн дотроос миний сонирхож байгаа зүйл бол тухайн хэлний өөрийнхөө хэлний үгийн гарлыг судлах явдал бол нэлээн хаанаас үүдэлтэй юм, яаж монголчууд энэ хэлтэй болсон юм. Энэ Монгол бие даасан хэл болоход бол ярианы хэл, тэгээ бичгийн хэл, ийм хоёр үндсэн зүйл байдаг. Тэгэхээр манай монголчууд бол бичгийн хэлний хувьд бол асар их баялагтай. Гадны орчуулсан ном зохиолч өвөрмөц байдаг. Зөвхөн дурдахад л одоо Ганжуур Данжуурыг дурдахад л тэр монгол хэлээр орчуулсан тэр хэлний тэрний хэл гэдэг бол агуу юм л да. А нөгөөх нь өдөр тутам бид нар хоорондоо харилцаж ярианы хэл юм. Тэгээ ярианы хэл, бичгийн хэл хоёр бол хоорондоо бие биендээ нөлөөлж байдаг. Тэгээ ярианы хэл нь бол амьд, яагаад хүмүүс ярилцаж байгаа учраас амьд хэл гэж үздэг. А зарим үндэстэн бол ярианы хэл нь алгуулсан бичгийн хэлтэй болцсон ч байдаг. А зарим нь бол одоо бичгийн хэлтэй ярианы хэлгүй болцсон байх ийм жишээтэй юм улс үндэстэн янз бүр л байдаг юм байна. Энэ бол тухайн үндэснийхээ одоо байдлаас болох юм. Тэгээд хэл гэдэг бол ерөөсөө монголчуудын хэл гэдэг бол нэлээд дээр үеэс монгол хүн үүссэн тэр цагаас л үүссэн гэж би боддог. Тийм учраас урт удаан жилийг одоо туулж ирсэн. Хэдийгээр манайх одоо цөөхөн хүн амтай боловч бусад олонтой харьцуул цөөхөн амтай боловч монгол хэлний одоо сайхан баялаг хэлтэй, ямар ч хэлнээс одоо юм орчуулахад бол бололцоотой тийм сайхан хэл юм. <coughs> Тийм учраас тухайн үндэстэн бол өөрийнхөө хэлээр бахархаж явдаг ийм. Тэгээд бахархаж явахын дээр бас одоо хэлний нарийн мэргэжлийн хүмүүсүүдийг бэлтгэж байна. За, ингээд тэрний одоо нэг жишээ бол та бүхэн байна. Бид одоо цааш цааш нь хэлээ улам баяжуулж, улам судалж нарийн үзэх ёстой болж байна. За, ингээд би үгийн гарлын тухай ярьдаг юм уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр тухайн үндэстэн одоо бие даасан хэлтэй гэж ярьдаг боловч тэр хэл нь хаанаас үүсэлтэй юм? Эсвэл гаднаас зээлдэж авсан юм уу? Гэсэн юм ихтэй, эсвэл өөрсдөө бий болгосон юм уу гэж. Тэгээд үгийн гарлыг судлахад бол монголчууд өөрсдөө л одоо ертөнцийг харах үзлийнхээ үүднээс хэлтэй болсон. Тэр үгийн гарлыг судлах явдал бол тухайн үндэстний оршин тогтнож байгааг харуулдаг ийм зүйл болдог юм байна. Үгийн гарлаа судалж гаргаагүй, тэрнийхэн толийг хийгээгүй үндэстэн бол бие даасан хэл гэж үзэх үүсэл гарал хаанаас үүссэн, хэдэн жил болж байгаа, яаж байгаа гэдгийг сайн мэддэггүй байдаг юм байна л да. Тийм учраас тухайн үндэстний нэг гол хэмжүүр нь бол тэр үг нь хаанаас бий болсон юм гэж судлах явдал хамгийн чухал байдаг. Тэгэхээр та бүхэн бол мэдж байгаа. Түрк, Монгол, Манж, Солонгос, Япон энэ таван хэлийг бол Алтайн хэл гэж судлаад Алтай хэл нуруунаас одоо ихтэй ийм уул нуруунаас ихтэй байгаа тэрний орчин тойронд амьдардаг улсуудын хэл гэж ингэж үздэг. За, энийг бол та бүхэн сайн мэдж байгаа. Финийн эрдэмтэн Рамстед бол анх удаа Алтай хэлэнд одоо энэ таван хэлийг одоо багтааж судалсан байдаг. Тэгээ Алтай хэлний удиртгал гэдэг ном бол анх бичиж гаргасан. За, үүнээс хойш бол монгол хэлний үгийн гарлыг одоо судалсан эрдэмтдийн бол тухайлбал Ринчен гуай одоо бичгийн хэлний 3 дугаар бат нь бол монгол хэлний үгийн гарлыг бас яруу сайхан тайлбарласан этнограф буюу одоо угсаатны зүйн талаас, монгол хүний сэтгэхүйн талаас нь хэд хэдэн одоо сайхан жишээг одоо тайлбарласан байдаг. За, тэгээ сая <coughs> Оросын эрдэмтэн Санжаа юу карталж байгаад одоо тэгээд. Үлдээсэн тийм юуг нь түшиглээд Орловская, Шевернина хоёр бол Монгол хэлний үгийн гараль гэсэн гурван дэвтэр бичиж гаргасан ийм. За, тэгээ судалгааны түүх нь бол ийм. За, миний хувьд бол монгол хэлний үгийн гарлыг бол үгэн дээр нь судлаагүй, үгийн цааш нь одоо задал судалсан. Энэгээр жаахан онцлог. Тэгж судлавал одоо дотоод бүтцийн талаас нь гэж хэлэхэд болох юм. Тэгээ хэдэн үеэс бүтцийн үе нь ямар утгатай юм, эгшиг нь ямар утгатай юм, гэглэгч нь ямар утгатай юм. Тэгээ тэр нь бодит юм үзэгдлийг заа нэрлэхдээ мөн монголчуудын сэтгэхүйтэй, манай Монголын монголчуудын сэтгэхүй бол ерөөсөө мал аж ахуйтай холбоотой ийм юм. Уудам өргөн уулан нутагт бол бэлчээр түшиглэж малаа маллаж амьдарсаар ирсэн ийм нүүдэлчин ийм ард түмэн. Тэгээ Азийн энэ өндөрлөгт бол бас олон жил одоо <clears throat> тусгаар улс болж явсаар ирсэн ийм түүхтэй. За, энэ бол мэдж байгаа. За, үгийн гарлыг бол бид тэгэхээр тухайн нэг шинжлэх ухааныг судлахад бол нэгжийг тодорхойлох хэрэгтэй. Нэгжийг тодорхойлж гаргавал одоо тэрүүгээрээ дамжаад бүх юм судалдаг. Бид энийг сайн мэднэ. Бүтээвэр гэхэд бол бүтээвэр гэдгийг одоо судална. Язгуур, дагавар, залгуур бүтээвэр гэдэг ингээд судлах жишээтэй. Энэ бол нэгж нь. Өгүүлбэр гэхэд бол бүтэн одоо нэг энгийн өгүүлбэрийг аваад хоёр бүрэлдэхүүн, гурван бүрэлдэхүүнт цөм өгүүлбэрийг авч үзээд тэрнээсээ өгүүлбэрүүдийг судалдаг, тэрнээсээ нийлмэл өгүүлбэр яаж бүтэв гэж ингэж гаргадаг. Тэгээд их шинжлэх ухаан бол тэр нэгжийг судалж гаргах бол хамгийн гол. Тэгэхээр монгол хэлэнд бол үе утгалбар гэдэг ийм зүйлийг авсан. Би яагаад үе гэж юм гэхээр энэ авианы тал нь нэг үе. Монголчууд үгээ хэлэх үг хэлэхэд бол авиа хэл бол аливаа хэл бол ер нь дандаа үеэс одоо бүтсэн байдаг. Тэрэнд нь тухайн одоо авианууд нь ордог. Тийм учраас энийг нэгжийг анхаарахад хүн одоо яаж хэлд орсон юм бэ гэдгээр янз бүрийн таамаглал байдаг л да. Тухайлбал одоо уулга алдсанаас гэдэг юм уу, одоо бидний аялга үг гэж нэрлэдэг, бүтэц бус өгүүлбэр ч гэж нэрлэдэг. Тэрнээ эхэлж одоо тэрнээс эхэлж хэл үүссэн гэж үздэг. Энийг тал бий. Нөгөөх нь бол ерөөсөө ертөнцийн юм үзэгдлийг авиагаараа дуурайж хэлдэг, дуурайж хэлээд одоо хэлтэй болсон гэж үздэг гэх мэтээр ингээд хэлний гарлыг тайлбарласан зүйлүүд байдаг. Хүн бол үнэндээ одоо баярлах, гомдох, уурлах та бол одоо уулга алддаг. Энэ бол одоо анх хэлний анх одоо хэлэх одоо мэдрэхүйн шинжтэй ийм өгүүлбэрүүд байдаг. Одоо ч хүртэл одоо тэр хадгалж үлдсээр байдаг. Энийг бол тусгай бие даасан дотрын нарийн бүтэц гэх юмгүй, зүгээр ер нь хүний сэтгэлийн хөдөлгөөнийг гаргасан тийм өгүүлбэрүүд байдаг. За, энийг бүтэц бус өгүүлбэр. Нөгөөх нь бол одоо тухайн үгээс үүссэн. За, тэгээ миний одоо ярих гэж байгаа зүйл бол тэр үг маань үе утгалбараас үе утгалбар гэж нэрлэдэг нь бол үе гэдэг нь бол авианы тал, а нөгөөх нь бол бүтээврийн тал. Тэгээ тэр үе бүтээвэр гэж хэлж болно. Тэгээд би үе утгыг гаргаж ярьдаг учраас үе утгалбар гэдэг ийм нэгжийг тогтоогоод тэгээд одоо мал гэдэг авахад бол гэдэг үгийг авахад бол маа тэгээд эл уул нь бол элийн ард бол эгшиг байх ёстой гэж үзсэн. Яагаад гэвэл дан гийгүүлэгчийг одоо тэгж төдийлөн хүн хэлж чадахгүй. Заавал эгшигтэй хэлдэг ийм шинжтэй. За, үгийн одоо төгсгөлд юм уу үе төгсөх нөхцөлд бол гийгүүлэгч бол ар талын эгшгээ гээдэг ийм болсон. Үүнээс бол монгол хэлний одоо үе битүү үе төгсөх битүү үе гарч ирсэн. За, энэ бол цаашдаа одоо үгүүдийг залгаж үг болгоход бол их чухал үүрэг гүйцэтгсэн юм шинжтэй. Тэгээ нэг гийгүүлэгч эгшиг гэсэн ийм зүйлийг авч утсан. Энэ бол хамгийн гол нэг юм. За, тэгэхээр бүх үг бол одоо гийгүүлэгч эгшгээс бүтэх бүх үг бол биш эгшгээр эхэлсэн үе байж болдог. За, энийг бол бид нар сайн мэднэ. П-гийн хууль гэдэг. П-гийн хууль гэдэг мэднэ шүү дээ. Үгийн эхэнд бол П байсан гэсэн ерөнхий нэг тийм гийгүүлэгч тавиад тэгээд бүхэр бол бүхэр гэдэг ч юм уу. Хөндий хээгэр ч ингэж гаргасан ийм судалгаанууд одоо П бол эрдэмтдийн судалгаанд гарсан байдаг. А гэтэл энийг бол авч үзэхэд бол ганцхан тэр П юм уу Х байсан биш. Үгийн эхэнд бол бүх гийгүүлэгчүүд ордог юм байна гэж. Тэгж үүссэн юм байна. Энэ үе утгал үрэхээр зэрэг тэрний урд ямар нэгэн гийгүүлэгч нэмэх хэрэгтэй болж ирж байгаа л. Ингээд үе утгалбар гэдэг. За, ингээд үгийнх нь мал гэдгийг аваад үзэхэд бол эл гээд ганцхан гийгүүлэгч болцсон байгаа биз, тийм ээ. Тэгэхээр энэ бол ар талын эгшгээ гээсэн. Гээж үг бүтээж байгаа. А үгийн эхний гийгүүлэгчийг гээж бас үг бүтээх тийм. Юутай гарсан. Монгол хэлэнд бол эгшгээр хэлсэн үгүүд бол нэлээн олон байгаа. Толь эшгээс авч үзэхэд бол байдаг. Тэгээ энэ хоёр өөрөөр хэлбэл энэ уюут холбоор эхнийх нь бол задгайрах гээд нөгөөх нь бол уюут холб задрах гээд нэрлэв. Өөрөөр хэлбэл мал гэхэд бол тэр нь а юм уу э ч юм уу шиг байх хэвээр. Гэтэл тэр нь бол лээгдээд алга болсон. Энийг бол уют холбоор задрах гэж. Тэгээ энэ уют холбоор задрахаас энэ үе төгс гэдэг өгүүлбэрүүд үүссэн. Нөгөөх нь бол одоо Монгол түр үеийн ярьдаг үгийн эхний П гэдэг ярьдаг тэр зүйл бол ганцхан П биш. Ерөөсөө бусад бүх гэвлэгчд энд орж болох юм гэж ингэж үзсэн юм. За ингээ үе холбор бол ингээд хоорондоо одоо нийлэх юм байна л да. Жишээлбэл урт эгшиг гэдэг ингээд хэрэг дунд байсан одоо Г одоо түүний хувилбар гэвлэгчүүд нь гээгдсэн байх жишээ. Ингээ хоёр эгшиг заан гэхэд бол одоо тэр Г гээгдээд ингээд нийлсэн ийм шинжтэй. Тэгэхээр энэ уй утгалаар гэвэл шигш гэдгийн чинь одоо юу бол задарч нэг гэвэл нүгэн дундаа хишгийн дундаас сугарчж байгаа шүү дээ. А нөгөөх нь бол тэр урт эгшгийн одоо ЗА гэдгийн одоо заах гэдгийн ЗА гэдгийн ар талын эгшиг нь сүүлчийн эгшиг нь И-гээр сэлгэж. И-гээр сэлгэхээр зэрэгэнд бол ай гэсэн хос эгшиг гарах жишээтэй. Ингээд үе утгалбар одоо энийг бол нийлэх одоо нэг юм цогц болсон зүйл юм. А түүхэн хүнээс бол тэр зай гэдгийг бол за и. Тэгээ тэрний дунд бол э гэвэл байх хэвээр. Тэр нь бол гэдэг тэгээд зай юмны хоорондох зай гэсэн утгатай гардаг ч юм уу. За гэх мэтээр ингээд одоо судалдаг судалж гаргаж ирж байгаа. За тэгээд үе утгалбарууд нь бол одоо дор дороо утгатай байх нь. Жишээлбэл баан гэдэг юм уу, баатар гэдэг юм уу тэрний баа бол одоо нэг бөөгнөрөх гэсэн утгатай. А тэгээд энийг Б гэдэг Б гэдэг үгтэй ингээд харьцуулахад зэрэг тэр эт үг нь бол тэр ерөнхий бөөгнөрөх эрчим нь бол суларсан ерөнхийдөө энийг хөвсгөрдөг болсон ийм шинжтэй. Өөрөөр эмэгшгийнх нь бол эр эгшигтэй харьцуулахад бол нэлээд сул тийм байдалтай үгүүдийг үүсгэдэг. Бидний эр эм гэж ялгадаг юм бол бас утга цаанаа бол нарийн гарлын үүднээс хойш утгын холбогдолтой байна гэж ингэж хэлэх гэж байгаа юм л да. За ингээд заах гэдэг одоо юм <coughs> заа гэдэг үг одоо ямар нэгэн юмд юмыг одоо зааж хэлэх гэсэн утгатай. А тэгээд энийг бол ар талын а-гийн нэгээр сэлгүүл бол зай гэх утгатай. Заах гэдэг маань бол яагаад энэ хоёр заах, загаа гэдэг зай гэдэг хоёр холбоотой болчих вэ тэр дунд талын эгшиг нь бол гээгдээд нөгөөх нь заа нөгөөх нь бол хос эгшиг болсон. Тэгээд а э сэлгэсэн. Энэ хоёр үг яагаад утгаараа холбоотой нэг гаралтай болж байгаа вэ? А юм заана гэдэг бол бид нар хичээл заана гэдэг маань тухайн юмны заагуудыг гаргаж өгөх хамгийн гол зорилготой байдаг. Энэ эгшиг нь бол энэ ингэж хэлдгийн, гэвлэгч нь ингэж хэлдгийн, бат гэдэг үг ингэж хэлж байна, бах гэдэг үг ингэж байна. А гээд бэх гэдэг бол ингэж хэлж байна гэдэг энд тэр эгшиг чухал үүрэгтэй ингэ эгшиг гэвлэгч сэлгээд явчихдаг. Жишээлбэл бах гэдэг юм уу бах гэдэг одоо юуны мэдэхийн нэр байна тийм үү? А тэрийг бах нь ханах гэж байдаг. Тэрнээ бах нөгөөт бэх гэхээр зэрэг тэр бах бэх хоёр бол э-гээр сэлгээд ар талынх нь бэх гэхэд и-гээр сэлгээд ингээд үүсгэх жишээтэй. Бөх гэвэл одоо мөн тэр нь сэлгээд бөх бат гэсэн утгатай. Ингээд ямар нэгэн том цул бөөн гэсэн утгатай ийм үг ингээд ийм мэтээр ингээд үгийн гарал гэж гарч ирэх юм гэж. Ингэж тайлбарладаг. За ингэж тайлбарлавал үг Монгол жинхэнэ монгол үгүүдийг бол энэгээр ингээд тайлбарлаж болно. А монгол биш үгүүдийг бол тайлбарлахад тэгээ энэ миний саяын гаргадаг юм бол утга нь гарахгүй гарч болохгүй байгаа. А жинхэнэ монгол үг бол ингээд утга нь гарч ирж байгаа. Жишээл баага гэдэг дээр одоо баатар гэдэг үг. Баатар гэдэг үгний чинь тэр тур гэдэг нь бол тэр бага баахан гэдгийн дээр баах вэ гэдэг эвтэр гэдэг тэмдэг нэрийн дагавар байдаг шүү дээ. Бууруулах. Тэр эвтэр гэдэг нь бол гээгдээд тэгээд баа гэдэг дээр шууд тур гэдгийг залгаад явцсан байх жишээтэй. А сайтар гэдэг бол сайвцар гэж байсан вэ нь гээгдээд сайтарч гэдэг тур гэж байдаг. Тэгэхээр энэ тур гэдэг бол тэр эвтэр гэдгийн нэг хувилбар явж байгаа жишээтэй. За гэх мэтээр ингээд тайлбарласан. За тэр эвтэр гэдэг нь бол одоо уул нь бол үгээс үүссэн. Тэр эвтэр нь бол юу гэхээр зэрэг бэтэр гэдэг одоо зарим түүрх аялгаунд бол тур гэдэг бэтэр гээд бичсэн байх жишээтэй. За энийг ингээд хөөгөөд үзэхээр зэрэг тэр. Битүү. Битэр гэдэг нь бол битүү буюу мэт гэдэг үгтэй ойролцоогоор. Тэгэхээр мэт гэдэг үг бол тэр эвтэр гэдгийн идэвхтэй гаралт нэг болчихж байгаа. Эвтэр гэдгийн битэр, мэтэр гэдгийн тэр эхний Б гэвэл ар талын эгшиг нь гээгдээд эвтэр болоод явцсан. Тэгээ зарим үгэн дээр сайтар баатар гэдэг Б нь гээгдээд ингээ явцсан. Уул нь бол эвтэр гэдэг. А эвтэр гэдэг үг нь бол юу гэхээр зэрэг эмтэй сэлгээд мэтүү гэдэг үгтэй гарлаа гэдэг. Ямар нэг мэт гэдэг одоо адилхан дагавар үг гэж нэрлэдэг шүү дээ. Тэр бол тэр эвтэртэйгээ гарал нэг. Нөгөөх нь бол эвтэр гэсэн ойролцоо утгатай мэт гэдэг нь ойролцоо утгаар заадаг. Энэ мэтээр ингээд үгийн гарлыг ингэж одоо судлахад нэлээн сонирхолтой ийм зүйл байдаг. За үгийн гарлын талаар судалсан зүйлүүд бол Ринчен гуайн зүйл байна. Мөн одоо Попегийн зүйлүүд. За сүүлд Санжаавын түрүүн би хэлсэн Санжаавын одоо гурван дэвтэр ном гарсан. Тэр хоёр шавь сүүлд нь хэвлэж гаргасан. Гэхдээ энд бол тэгэж яг саяынх шиг минийх шиг ингэж задал судлаагүй. А үгэн дээр тулгуур судалсан байна. Тэгэхээр үгэн дээр тулгуур судлахаар зэрэг бол нэлээн төвөгтэй. А харин яг язгуур үндсийг олох юм гэвэл саяын тэр үе утга талбараар задлаад тэгээд судлавал одоо сая миний тэр мэт эвтэр гэдэг хоёр гарал нэг, тэр мэт гэдэг нь бол бит гэсэн түүх гаралтай үгэнтэй ингээ холбоотой болоод адилхан утгатай бат бэх гэдэг утга. Тэр бат бэх гэдэг утга нь яагаад адилтгсан утгатай болчих вэ? Хоёр юмны нийлээд бат бэх болно гэдэг маань тэр хоёр юм хоорондоо ижилхэн болж байгаа, адилхан болж байгаа гэсэн утгаар мэт гэдэг нь адилтгах утгатай болоод явах жишээтэй. За энэ мэтээр ингээд нэгжийг тогтоох явдал бол ингээд үгийг цааш нь одоо ингээд задлахад бол нэлээн чухал зүйл болж байна. За ингээ үе утга хэлбэр тэр нэг хэдэн гэвлэгч байгаа. Одоо долоон гэвлэгч одоо бид үе төгсөлт есөн гэвлэгч ярьдаг ч тэр чинь бол ардаа үнэндээ бол эгшигтэй байж байгаад үг бүтээхийн үүднээс тэр ар талынх эгшгүүдийг гэсэн түрүүн би хэлсэн. За ингээ үе утга хэлбэр одоо хоорондоо давтан бас хоршин за гэх мэтээр ингээд үгүүд үүсэх маягтай болж гарч ирж байгаа. Жишээл саяынхаас авч үзэх юм бол баатар гэдэг юмтай баан гэдгийн тэр баан гэдэг бөөн гэсэн утгаараа баан гэдэг тэр нь баан бол өөрөөр хэлбэл бөөн гэдэг ингээд цаашаа ингээ бөөн гэсэн утгатай үг гарах жишээтэй. Тэгээд зарим үгүүдээр бол тэр чинь бүх эгшгүүдээр сэргэж гарахгүй л дээ. Одоо би ингэж гарч болохгүй тэр. За энэ мэтээр ингээд үе утга хэлбэр судлаж ингэж гаргасан ийм жишээтэй. За энэ дээр өөр нэг жишээ авч үзэхэд бол төгс гэдэг үг байна. Төгс гэдэг бол тэгүс гэж ингэж бичдэг. Ингээ өөрөөр хэлбэл одоо энийг задлахад бол Т гэсэн үе Т э гэсэн үе утга хэлбэр, Г У гэсэн үе утга хэлбэр, тэгээд энэ түрүү шиг хэлдгээр S энэ дэвсгэрэлцсэн байгаа. А уул нь бол гарлаараа бол энэ ард бол ямар нэг юу байж болох нь шүү дээ. Эгшиг байж болох юм. Бүр гарлаар нь үзвэл. Тэгээ энэ бол хөгжлийн явцад бол үе төгсдөг, үеэр төгсдөг үгс гарч ирж байна. Хэлний өөрийнх нь хувьсал зүй тогтлоор гарч ирж байгаа үе дэвсгэрлэдэг юм дэвсгэрлэдэг есөн гэвэл ингэж гарч ирсэн байх жишээтэй. За ингээд тэгүс гэдгийн одоо энийг аваад үзэхээс т нь гээгдээд. За тэгээд тэр г нь эхний т нь гээгдээд г бас гээгдээд тэгээд гүүс үүс гэдэг үг. За тэгээд төгсөх гэдэг нэг нь бол аливаа хэрэг явдал ингээд төгсөх дуусах гэсэн утгатай. А гэтэл тэрнээс эхний т нь гээгдэхээс төгссөн юм чинь дараачийн юм нь бол үүс гэдэг үг. Эгүүс гэж. А үүс гэдэг бол т нь гээгдээд үүс болоод а г нь гээгдээд үүсэх гэдэг үг. За үүс. А тэгээ эс нь бол д-гээр сэлгээд үүдэх гэдэг үг. Эстэй хоёр үүднэ тийм үү? Үүнээс үүдэн, үүнээс үүсэн гэд энэ үг гаралтай гарал нэг болж байгаа. А тэгээ эндээс д-гийн ард э-тэй бол үүд гэд жинхэнэ нэр үүсэж. Үүд. За үүд гэхээр одоо энэ үүсэлттэй холбоотой болсон тийм ээ. Тэр гэрээс үүдэж гарна гэсэн утгатай. Үүдэн ч болно, тэрнээс үүсэж бий боллоо гэсэн үг ингээд үүсэх жишээтэй. За ингээд төгс гэдэг үгийн эхний т нь гээгдээд үүсэх гэдэг. Тэгээд энэ дээр үүл гэдэг үг ингэж үүссэн байх шүү дээ. Энэ эгүү л гэж. Үүл гэж үүссэн. Одоо тэр энэ элийн ард бол энэ э гараад ирж байгаа. Үүл гэдэг маань их одоо монгол хүн юу гэж ойлгосон вэ? Үүсэж бий болоод ингээд хувираад байдаг. Үйл тийм. Тэгээ үүссэн. Юм үүсэж бий тэнгэрт юм үүсэж байгаа гэсэн утга. Тэгээд энийг үүл гэж нэрлэж байгаа. Үүл гэж нэрлэсэн байх шиг. А үүнээс үүсээд одоо ямар нэгэн үүслийг зааж байгаа учраас үйлдвэр гэдэг байна. Үйлдвэр усаа гэдэг. Тэрнээ үүл тэгээд тэн дээр элдэр гэдэг загвар залгаад үйлдвэр угсаа гэдэг. Ямар нэг үүсч бий болсон гэсэн утга хадгалагдаж байгаас үйлдвэр гэдэг. За энэ мэтээр ингээд тэгэхээр энэ хэдэн үүгээр гэсэн үгний оролт бол Т гээгүй байсан. Болох нь одоо ингээд тодорхойлох жишээтэй. За ингээд энэ мэтээр ингээд үгийн гарлыг ингээд цааш нь ингээд хөөгөөд байвал одоо янз бүрийн үгнүүд нэг юм олон өөр үгүүд л болох тусам энэ зөв болох нь батлагдчихаад. А олон үг үүсэхгүй бол тэгээд тэр чинь нэг явахгүй ч юм уу, эсвэл одоо түрк хэлээс орж ирсэн ч үг юм уу, манж үг ч болцсон юм уу, Солонгос, Япон руу явцсан ч байдаг юм уу, иймэрхүү маягтай болго. Тэгээд зэрэг энэ хэдэн одоо саяын тэр өөр хэлээд энийг би нэг үгийн гарлыг тайлбарлах нэг 12 зүйлийг яасан л да, үгийн эхнийг ил сугарах, үгийн эцсийг эгшиг сугарах, үгийн дундаас хос урт эгшгийн үгийн дундаас сугарах гэдэг ингээд. Энэ мэтээр ингээд 12 зүйлийг гаргаж ерөнхий энэгээр монгол хэлний үгийн гарлыг ингээд тайлбарлаж болох юм гэж ингэж үзсэн юм байна. За үүгээрээ бол одоо бусад тэр үгэн дээр тулгуурладаг асуудал нэлээн өөр юм. Бусд нь бол дандаа үгэн дээр тулгуурласан. Харин энэ санааг хаанаас олж авсан гэж Ринчин гуай тэр 3 дугаар дэвтэртээ яг ингээ үг юугаар нь авиагаар нь үе урсгалаар ингээд задлсан тийм байдаг. Жишээл а язгууртай үйл үгийг ингээ а язгууртай үйл үгийг баахан задалж ингэж үзсэн байдаг. Тэрнээс үндэслээд одоо энийг ер нь ингээд задалж болох юм байна гэж үзээд ингээд уул нь байх ёстой юм гаргаж ирэхээр зэрэг гарлын утгатай холбоотой болоод үздэг. Сая миний хэлсэн хэдэн зүйлээс одоо тэр юм дотор гарч утга нь гарч ирэхгүй, а авиа гэвлэгч нь бол хасаад байж болно л. Тэгэхээр утга нь гарч ирэхгүй бол тэр манай монгол хэлний үг гэхэд төвөгтэй болоод ирж байгаа. Ийм юм. За энэ мэтээр ингээд үгийн гарлыг бол ийм нэг хэдэн 12 зүйл байгаа. Энэ хоёр зүйлээр ингээд үгийн гарлыг тайлбарлана. За тэгэхээр энийг үгийн гарлын толь гэхээр энэ үгэн дээр тулгардаг учраас үгийн гарлын толь гаргаж болдог. Миний энэгээр тайлбарлахаас үгийн гарлын толь гэж гаргахад хэцүү. Яг үгүүгээр нь дор дор нь тайлбарлаж л тэгээ нэг үгийг тайлбарлахад бол одоо доод нэг 10-аад тэл зарим нь 3 4 ийм үгнүүд л бөөн бөөнөр орж ирэх юм л да. Тэгж л нэг толь хийдэг юм уу гэхээс биш. А яг үгийн тавиал ард нь ийм юм гээд ингээд тавихад бол нэлээн төвөгтэй. Яагаад гэхээр нэг үе урсгалаараа задлаад ингээд гаргачихсан байгаа учраас хэцүү байдаг. За энэ мэтээр жишээлбэл одоо хичээл заах гэдэг ч юм уу, заах гэдэг байвал хичээл заах гэдгийг хичээл тэгээ заах гэдгийг бол жигаахуу гэж ингэж бичнэ, тийм ээ. А хуруугаараа заахыг бол загаа гэж бичнэ. За энэ хоёр бол одоо ингээд ямар нэг юм зааж байгаа, ямар нэг юмд зааг нь олох гэж байгаа гэсэн үг. Тэр би хэлсэн тийм үү. Хичээл заана гэдэг нь бол ямар нэгэн юмныхаа зааг нь олж сайн гаргаж өгөх л одоо ийм гарлын үүднээс ярьж байна шүү дээ. Тэгж одоо бид хичээлийг заадаг. Тийм учраас заах гэдэг нь зааг гэдэг үгтэйг холбоотой. Тэгээд зааг гэдгийн заагаа гэдгийн юу нь бол одоо тэр гээгийн ар талынх нь бол түрүүн би ярьсан юм байна. Ийгээс сэлгээд зай гэдэг үг байна. Тэгэхээр зааг зай хоёр бол ингээ гарал нэг ямар нэгэн хоорондох зааг энэ олох гэсэн утгатай болоод явах жишээ. За ингээд гэ гийгүүлэгч бол в-тэй сэлэгдэг учраас зав загаа гэдэг нь зав болж болно. Зав гэдэг маань бол одоо завтай юу гэдгийн зав бол заба гэж бичнэ тийм үү. Тэгэхээр зэрэг завтай юу гэдэг нь юм чамд нэг тийм завсар зай байна уу? Тийм юм хийчих зай байна гэсэн. Тэгэхээр зай гэдэг утга тэнд байж байгаа. Тэгээ завсар гээд бүр цаана өөр саа үе утгалбар ороод тэгээ эр орсон тийм байна л дээ. Тэгээ ген вэгээр сэлэхээр тэр ингээд сар гэдэг дагавар зарахад тэр вэгийн ар талынх нь эгшиг нь гээгдээд завсар гэдэг завсар гэдэг үг ингээд үүсэх жишээтэй болж ирж байгаа. За ингээд <coughs> тэгээд энэ дээр тэр гаа нь бол аа нь игээр сэлгээд зай гэдэг үг зай. Хичээл заах гэдэг бол жигаах гэж бичдэг. Жэгийн ар талынхын энэ засяахан ялгаатай жигаах үг. Яагаад тэр жи гэдэг үг бол жи гэдэг нь и гэдэг бол аливаа нэг юмд одоо нэвтэрч орох гэдэг юм уу. Жишээл Платоны тайлбарласнаар бол. Ий авь бол алив нэг юманд нэвтэрч орох тийм юмыг заадаг гэсэн тийм утгыг тайлбарласан байдаг. Тэр бол одоо нэлээн ортой үг гэж ингэж боддог. Өрөө жигаах гэвэл одоо тэр уг юмыг зүгээр нэг заагаад орох, заагаад одоо яс одоо мал эвдэх байж шүү дээ. Малын мах эвдэх. Тэр чинь бол бид заах гэж ярьдаг шүү дээ. Хүзүүг нь заа гэх. Тэрэндээ заа байна. Тэр заах бол зүгээр салгаа. А жигаах уу гэдэг бол тэр ий бол нэлээд нарийн үзнэ гэсэн үг юм. Тийм учраас хичээл заах гэдэг дээр тэр ий ордог нь бол тэр нарийвчлан одоо заах гэсэн. Тэрнээс нөгөө яс заах, хүзүү заах гэдгээс бол нэлээд өөр болоод ирж байгаа. Тийм утгатай. Тэгэхээр ийгийн тэр Платоны хэлдэг тэр ийгийн юм бол нэлээд нарийн юмыг заадаг ийм зүйл юм а гэдэг нь ингэж батлагдж байгаа. Оюуны утга гэж энд одоо нэрлэдэг ийм зүйл. Тэгээ загаа гэдгийн гэ нь бол тэгээд в гэхээр сэлгээ зав гэдэг завтай юу гэдэг нь зав гарна. Тэгээ завсар в-гийн ар талын а гэдэг ардаа гэвж шийгсэн дагавар залхаас эсэн гэдэг завсар гэдэг үг ингээд үүсгэх жишээтэй. За ингээд заад бол. За ингээд заа гэдэг үг юм. За ингээд заа гэдгийн заа нь одоо бидний одоо зөвшөөрөх заатай холбоотой юу бол бас холбоотой юм шиг болж байна л дээ. За тэгье гэдгийн заа. Тэгээд заа гэдэг нь бол юу гэхээр хоёр юм хоорондоо зөвшилцөх гэсэн, тохирох гэсэн утгатай. Одоо за тэгье гэдгийн заа бол ер нь уг ажлыг хамтарч ер нь юм болгон зөвшөөрнө гэсэн тэр хоёр юмны тийм заагийн утгыг илтгэдэг учраас юм болгонд бол бид нар зөвшөөрч байгаа юм дээр бол дандаа заа гэж хэлдэг. Богинохон заа гэдэг уртаар дууддаг. Тэр утга бас одоо энд явж байгаа энийг бол өгүүлбэр үг гэж нэрлэдэг. Одоо орчин үеийн бол гэтэл угтаа бол сая миний ярьдаг тэр заах гэдэг жаагаах гэдэгтэй холбоотой болоод ирж байгаа жишээтэй. За бид түрүүн үүд гэдэг үг ярьж байгаа. Үүд гэдэг бол өгөөл гэдэг үүсэх, үүдэх, үүд, үйлдэр гэдэг. Ингээд энэ үүсэх, бий болох гэсэн утга бий болсон гэж ингэж үзсэн үйлдэр гэдэг. За үйлс гэдэг яваад үзье. Үйлс гэдэг нь үе гэдэг үг байна. Үйлс гэж ажил үйлс гэдэг ярьж байна. Тэр үе байна. За энэ үе бол одоо хосог шиг байж байгаа. За хосог шиг гэдэг бол уул нь бол урдаа үгийн урд юутай ямар нэгэн гэвлэгчтэй тэр хоёр эгшгийн дунд бол мөн гийгүүлэгч байгаа, э гийгүүлэгч байгаа. Тэгээд эгшиг ингэх ёстой. Тэгээ хосог шиг үүссэн, урт хосог шиг үүснэ гэдэг бол монгол хэлэнд тухайн үгийг тэмдэглэх одоо их чухал үүрэг гүйцэтгсэн бие даасан одоо хос фонем гэж нэрлэдэг. Хос фонем одоо бий болсон. Урт нөгөөх нь бол бид урт эгшиг, нөгөөх нь хос эгшиг гэдэг. Урт эгшиг нь бол ижил эгшгүүд, нөгөөх нь бол ийтэй одоо ингээ урт хос эгшиг бол түрүүн би гарал нэг гэж ингэж ярьсан. За ингээд үе гэдэг бол үе олон гэж ярьдаг тэр үе олон байна. Үе гэхээр зэрэг тэр үе олон гэдэг нь бол үүрэх гэдэг үг байна. Үүрэх, үүрч унах, бутрах гэдэг утгатай. Тэрний үе бол үгийн тэр хэсэг үе гэдэг. Үе олон гэдэг тэр бутраад олон болно гэдэг. Тэрний үеинд явж байгаа юм байна гэж. Тэгээ ийм учраас үе түмэн хүн гэдгийг ярьдаг тэр үе бол тэр үүгээс бий болсон ийм зүйл байх жишээтэй. За энэ мэтээр ингээд үгүүдийг одоо тайлбарлаад жишээлбэл явах гэдэг үгийг тайлбарлахад нэлээн зовлонтой байсан л дээ. Я буу гэж бичдэг. Явах гэдэг. Тэгээд энэ бол цааш нь ингээд бодоод байвал ибгнах гэдэг үг байна. Явганах гэдэг. Одоо юм ингээд жижиг өт мөт ингээд явганаад байдаг. Тэр үгнээс үүссэн бололтой юм шиг. Тэгээ явганах. За хүн одоо тэгээд тэрнээсээ явган гэдэг үг үүссэн байгаа. Явган явахаараа зэрэг хүн бол яадаг вэ гэхээр дандаа ингэж өөдөө ингэж явж байгаа. Хөлөө өргөөд одоо өөдөө жигд ингэж явахгүй. Одоо хүнийг харахад одоо зурагтаар харахад л дандаа ингэж оволзоод байгаа шүү дээ хүн явахдаа. Тэгээд тэр чинь бол эндээ явганах гэдэг үг тэрнтэй холбоотойгоор явах гэдэг ингэж үүссэн байна гэж бодож байгаа. Хүн ингэж явж явахаараа тэгээд одоо ингэж яваа. Тэгээ явганах гэдэг маань одоо олон хүн явганах юм уу? За эсвэл одоо өт мөт янз юм олон юм хүн явган жан язган жан гэдэг юм ярих ч явдаг боллоо. Тэр нь бол тэр явган гэдгийн одоо тэр эхний язгуур юм байна. Урд нь ах е ороод явцсан ийм жишээтэй байгаа жишээтэй.. За, иймэрхүү маягаар одоо үгүүдийг тайлбарлаж болох юм даа. Жишээлбэл, хамар гэдэг үгийг тайлбарлаад дурын үг л авчирч, хамар гэдэг маань бол хуучин монгол бичгээр бол яаж бичих вэ? Хамрыг хабар гэж бичдэг, тийм үү? А ярианы хэлэнд бол бэ нэмэр сэдгэл хавар болсон. За, энэ одоо тэгээ хавар гэдэгтэй холбоотой юм, улирлыг заасан хавар гэдэгтэй холбоотой юм уу үгүй юм уу гэж ингэж бодож болох юм л даа. Хаврыг бол улирлын хаврыг бол хабуур гэж бичдэг, тийм үү? За, хавар гэдгийг аваад үзэхээр тэр бол Ринчен гуай тайлбарсан байдаг юм. Ховор гэдэг аа нь оогоор сэлгээд ховор гэдэг үгтэй. Тэгээ хавар болоод ирэхээр зэрэг нүүдэлчин одоо улс түмэнд бол нөөцөө бараад, одоо нөөцөө одоо өвлийнхөө идэш мэдиш одоо тэгээд тарга хүч бүх юм аваад хавар бол нэлээд туулддаг, хаврын хавсарч бий болдог. Тэгээд энэ чинь бол тэр идэш ууш ховордох, хүч тамир ховордох гэсэн утга болоод ирж байгаа. Хавар бол ховор бол. Тэгээд ховор гэдэг. За, ховор гэдэг үг нь юутай холбоотой гэхээр ховоох гэдэг дүрслэн үгтэй холбоотой болоод ирж байгаа. Ховоох, ховгор гэдэг үг шүү дээ. Одоо миний ховгор хүү гэж ярьдаг байх аа. Ховгор юм. Тэрнээс гаралтай үг юм. Ховоох гэдэг. Тэгээ ховор зээвэр гэсэн утгатай. Одоо тухайн юм одоо хатуу болоод тэгээд тэр дээшээ ингээд хатаад ингээд ховоодог ч юм бэ, орчийдаг ч юм байдаг шүү дээ. Тэрнээс тэр ховоодог тийм. Тэгээд ховор гэдэг. Тэрнээс энэ хавар гэдэг үг ингэж үүсэх жишээтэй. Хавар. За, хавар гэдэг нь бол яг хамар ховоох, хамар бол хүний нүүрэн дээр овоож яадаг юм хэсэг зүйлийг хавар, тэгээд тэрийг бол хамар гэж ингэж нэрлэсэн байх жишээтэй. За, ингээд хавар гэдэг үг. За, тэгээ хэврэг гэдэг үгтэй холбоотой бол ирнэ л дээ. Хэвэр, хэврэх гэдэг үг байна. Үйл үг. Хэврэг, хэвэрэг гэж ингэж бичнэ. Тэрний хэврэг бол нутгаа шингэнээ алдаад тэгээд нимгэн зүйл бол ингээд хөсөөгөөд ирнэ. Тэгэхээр тэр бол хэврэг өөрч бутрах амархан. За, тэгээ хэн гээгдээд эндээс эврэх гэдэг үг. Эврэх, хатаж эврэх гэдэг юм. Эвэр. А энэс зарим зүйл бол бүр хатуураад эвэр гэдэг үг үүсэж байгаа. Эвэр. Болж байна уу? Эвэр гэдэг үг. Одоо малын эвэр гэдэг. За, эртний одоо ямар дунд зүйл бол одоо баатар маатар одоо том зүйл эвэр тэ юм эвэр малгай гэдэг юм уу та. Тийм юм ба тэр чинь одоо хүчтэй чадaltaй гэдгээ үзүүлсэн тэр малын эврийг гаргаж бэлэгдсэн тийм зүйл байдаг. Манай ч гэсэн одоо цогтой ажлын эвэрт баатар гардаг үстэй. Тийм ээ, тэр чинь бол тэр эвэр үүсэлтэй. За, эврэх гэдэг маань ингээд хэврэг гэдэг үг болж хувирч байгаа. За, эсвэл нөгөө талдаа бол тэр эвэр хатуу зүйл болж хувирах жишээтэй. Хэврэг. За, тэгээ энэ өөгөр сэлгүүл одоо хөврөх гэдэг үг гарч ирэх. Хөврөх, хөө бүүрэх гэж бичнэ шүү дээ. Хөврөх хэ нөгөөр сэлгээд. Хөврөх. За, ингээд хөврөл гэдэг. Хөврөх, үр хөврөл гэдгийн хөврөл гарч ирэх жишээтэй. Хөвүүн гэдэг үг одоо энэтэй холбоотой болж байна. Үр хөврөл гэдэг. Хөвөрч гарч ирдэг юм. Ингээд хөвөрч цуурч хатуу юм гэхгүй шээ. Хөвөрч ингэж гарч ирдэг. За, ядуус юм алуурч амьтны юм уу одоо ямар нэг амьтны одоо үр төлөв олон одоо юу гаргадаг шүү дээ. Юм үр төлөв гаргаж ирдэг. Тэгээд энэ хөврөх гэдэг үгтэй холбоотой болоод ирэх жишээтэй. За, энэ мэтээр ингээд үгийнхэнд гийгүүлэгч гаргаж гийгүүлэгч нь гээгдэн авээ сэлгэн гийгүүлэгч сэлгэн одоо ингээд нэг хэдэн зүйлээр ингээд энэ үгийн монгол үг бол ингээд төрөл үгүүдийг нь олоод ингээд тайлбарлахад бол нэлээн боломжтой ийм зүйл юм. Тэгээ харин үгийн гарал гэвэл одоо үгээр биш үе бүтээвэр дээр тулгуурлаж байгаа учраас тэр толь нэгдэл дор дор нь тайлбарлах чинь нэг хэсэг бүлэг үгсээр нь тэгж тайлбарлаж гаргаж ирэх юм маягтай юм. За, энэ мэтээр ингэж тайлбарладаг үгийн гарлыг. За, энэ дээр болоод нэлээн итгэлтэй байгаа. За, Ринчен гуайгаас одоо санаа авсан. За, ингээд Ринчен гуай тэр одоо А язгууртай үйл үгүүдийг сайхан тайлбарсан байдаг л дээ. Авир гэдэг үгийг авч үзэхэд бол А гэдэг дээр бөөрий гэдэг одоо нэг тус бүрий гэдэг тэр дагаврыг залгаад авир гэдэг үг ингэж үүссэн байх жишээтэй ингээд тайлбарсан байдаг. За, ингээд за юу гэдгийг за нүд гэдэг үгийг тайлбарлахад бол. Нүд гэж яаж үүссэн юм гэдгийг тэр монгол хүний сэтгэхүйнүүдээс авч үзвэл нидүү гэж бичдэг. За, энэ бол нударга гэдэг үгтэй холбоотой, нудрах гэдэг үгтэй холбоотой. Нийдүү, нидуур гэж байгаа биз. Тэгэхээр хүн одоо ертөнцийн юмыг таних, монгол хүн одоо тэгж яагаад нудрах гэж ойлгодог байсан юм гэхээс цаад юмыг одоо задалж ажил уг чанарыг мэдэх гээд байдаг шүү дээ. Одоо шинэ ухаан бол ер нь тэгж байгаа шүү дээ. А хүүхэд бол одоо нэг шилтэй шил юм ингээд нэг тоглоом байдаг шүү. Тэрийг яахад бол заавал яах вэ? Хагалж үзэх гээд байдаг шүү дээ. Тэр хүүхдийн тэр сэтгэхүй бол тэр одоо үгийн гаралтай тэр холбоотой тийм зүйл байх жишээтэй. За, энэ мэтээр ингээл одоо ингээл тайлбарлах юм да. Толь гэдэг үг нь толих гэдэг үгтэй холбоотой болоод энэ толигор гэж явчихна. Толилцох гээд. Тэгээ нэг толь бичгээ аваад үзэхээр хардаг толь байна, бичгийн толио гэдэг ингээд хаана одоо энэ дүрс их тодорхой харагддаг. А утга агуулга нь толиосоо бид хардаг гэх мэтээр ингээд тэр толих гэдэг үг нь. Толих гэдэг нь бол аагаар сэлгүү талих гэдэг үг. Алсад явж одох гэсэн утгатай болоод явчихна. За, гэх мэтээр ингээд монгол хэлэнд бол тэр одоо авиа дуурайх үг, дүрс дуурайх үг гэж. Тэгээд зөвхөн хэлний гарлыг тайлбарлахад бол авианы авиа дуурайх онол гэж байдаг. Тэгэхээр тэр бол манай монгол хэлэнд бол яг авиа дуурайж ертөнцийн тэр авиаг дуурайж хэлж үг бүтээсэн. А энэ нь бол одоо чихээр сонсож амаар хэлдэг энэ авиа дуурайх нь бол. А нөгөөх нь нүдээр харж гараар барьж үздэг. Ийм хоёр зүйл байна. Энэ хоёр зүйл нь бол тэр үгийн гарлыг тайлбарлахтай нэлээд холбоотой ийм зүйл байна. Ингээд авиа дуурайхын онолыг дүрс дуурайхын онол гэж нэрлэдэг. Тэгээ энэ авиа дуурайх, дүрс дуурайх хоёр нь бол тэр хүний чих нүд дөрвөн эрхтэн толгойнд байж байгаа дөрвөн эрхтэн нь бол тэр үгийн гарлыг тайлбарлахад цаад юмыг яаж ойлгож байгаа тэрийг тайлбарлахад хамгийн гол зүйл болж хувирсан юм. Тэрүүгээрээ одоо ертөнцийг таньж мэдсэн ийм шинжтэй. Лав манай монгол хэлнийх тийм, тэгээд төрөл турк хэлнүүдтэй харьцуулбал тийм нь гарах байх. За, ингээд үгийн гарлыг одоо ингэж тайлбарлаж байгаа. ингээ энэгээр тайлбарлагдахгүй бол тэр нэлээд өөр үг юм уу эсвэл одоо сайн тайлбарлаж чадахгүй байгаа нэг тийм асуултын тэнд болж үлддэг л дээ. Тийм юм. Ихэнх үг нь бол одоо ингээд монгол хүн бол ертөнцийг танихдаа сая миний хэлдэг дөрвөн эрхтэн одоо бидний бундагт байгаа энэ дөрвөн эрхтнээр л одоо юм яад олж хараад ингээд нэрлэсэн байх шиг. Авиа дуурайх үг, дүрс дуурайх үг бол одоо энэ дөрвөн эрхтэнтэй холбоотой ийм юм. Ийм үг бол монгол хэлэнд маш их үгийн гарлыг тайлбарлах саяын тэр авиа дуурайх үг, дүрс дуурайх үг хоёр бол гол эх булаг нь болдог. Ийм шинжтэй. За, болох уу? Арай жаахан яач вэ? Баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа. Баярын өдөр. За, баярлалаа. Багш маань 44 жилийн өмнө одоо надад хамгийн анх авьяасын хэвшил зааж ирсэн. Баярлалаа багш. Урт насалж удаан жаргаарай багш. Тэр Батар шиг. Урилгыг хүлээж аваад энэ үе үеийн шавь нартаа хэлээ эрхэмлэлийн учир нэртэй хичээлийг хэлний өдрөөр орсон Базрагчаа багшдаа их баярлалаа. За, баярлалаа. За, одоо энэ бол хичээл 9 сарын 1-ний хичээлийн жилийн эхэн дээр орж байгаа Базрагчаа багшийн хичээл байгаа. Тэгэхээр одоо шавь нараас нь саяны хичээлтэй холбоотойгоор багшаас асуух асуулт байвал асууж болно. Асуух юм байвал гараа өргөөд багш хариулнаа. Оюун цэцэг багш. Тэгээ энэ нэг номыг авсан юм даа оюутанд л яах юм гэж бодоод энэ 1835 онд хэвлэгдсэн грамматик монгольского языка гээд энэ хэний Александр Бобровникийн ном. Тэгээд 1835 онд л манай хэлийг сонирхож судалсан. Тэрнээс хойш одоо 40 50-ад одоо хэл зүй гарсан л. Тэгээ энэ дээр бол одоо их сайхан ингэж хэвлэсэн одоо манай хэлийг судалсан. Тэгээд нэг оюутанд зориулж үзүүлэх гэж авчирсан юм л да. Тэгээ энэ дээр одоо ингээд энэ үгийн хувиллыг одоо энэ хүн ингэж сайхан гаргаж ингэж заа ингэж хэвлэсэн байна. Тэгээ гадны хүн одоо манай хэлийг 1835 онд шүү дээ. Тэгээ ингэж хэвлээд одоо ингэж гаргаж ирсэн Александр Бовронихов. Сүүлд нь одоо Алексей Бовронихов 1849 оны халимаг Монгол хэл зүй алдартай хэл зүйгээ бичсэн. Энэ 1835 онд бичсэн энэ ийм. Тэгээ одоо ийм одоо гадны улс одоо хүн тэгээ тэр улс нь хэвлээд 1835 одоо бараг 200 жилийн өмнө байгаа зү. Тэ ингээд одоо манай юуг сонирхдаг. Тэгээд зэрэг бид одоо их хэл эрхэмтэн гэдэг бол энэ гадны хүн ингэж ийм сайхан хийсэн байхад бид бол их сайн үзэх хэрэгтэй юм гэж би оюутанд үзүүлэх гэж авчирсан юм. За баярлалаа. Монгол бичиг бол нэг алга болчихоогүй шүү дээ. Ер нь одоо дунд сургууль заасан ард байсан бас тухайн үед бол 8 дугаар ангиас 8 9 10 одоо миний багшилж байхад бол монгол бичиг орж ирсэн. Тэгээ одоо ер нь монгол бичиг ороод байдаг. Тэгээ бүр нэг хэлмэгдээд хэлмэгдэнэ гэдэг чинь бол айхтар ноцтой үг юм. Тэгээ ер нь монгол бичиг бол хэлмэгдэхгүй. Цаанаа тийм баялаг бичгийн сайхан хэлтэй байгаа учраас тэр чинь ер нь хэлмэгдэхгүй шүү дээ. Тэр чинь харин бүх юм нь устгаж алгадаг ганжив данживыг устгадаг нэг тийм балай хүмүүс байж магадгүй. Нэг хүн одоо би яаж нэрээ түүхэнд үлдээе дээ гээд нэг номын сан шатаасан юм гэл. Тэгээд тэр нэр үлдсэн гэдэг шиг тийм болоод гарахгүй. Тэгээд тэр цаанаа бичгийн хэлэн дээр бол одоо ингэ сайхан юмнууд судар ном зөвхөн дүүрэн байна шүү дээ. Энэс одоо ард түмэн л байдаг шүү дээ. Ер нь. Тэгээ яг монгол бичиг авах юм уу гэвэл одоо аавна. Тэгэхээр одоо өөрөө үндсэн юугаа үндсэн одоо уламжилж ирсэн байна. Түрүүчийн хосронгийн хэлдгээр одоо эгшиг хасч яахгүй тэр уян зөөлөн дуулна гэж байна тийм маягаар энэ байж байна. Тэгээ ер нь цаашдаа бол монгол хэл юу гэдэг Ямар бичиг Тэгээ үндэстэн байгаа учраас бол хэл бол тээврэл харагдана шүү дээ. Монгол үндэстэн гэж байгаа учраас монгол хэлээ хайрладаг одоо тийм хүн гэж ер нь бараг байхгүй шүү дээ. Тэгээ монголоор ярьдаг учраас Монголын ард түмэн тэрийгээ тэрэнд хайртай..